За өдрийн мэнд. За өнөөдөр би энэ фьючерс арилжааг за зөрөг хөрөхгүй байсан. Тэгтээ боломжоор тайлбарлах гэдэг үзье. Энэ нөгөө цовруулаа явуулна. Тэгтээ жохон оршил хилээ tie. Ягаад гэвэл миний бичлэг маань анхлан сонирхогчдод зориулдаг гэдгийг бити мартаараа. Тийм болохоор хэрвээ программистүүд, трейдерүүд, тэр мундаг актер туршлагатай хүмүүс энийг үзээд үзүүл бити шөмжлөрээ. Ягаад гэвэл би маш их энгийн үгээр, заримдаа жоохон бүдүүлэгдэв үгээр тэгээд ингэж ухад төнгөж хүмүүст ойлгуулахыг хичээнэ. Тийм болохоор энэ бол миний бичлэгний оршил эхний. За тэгэхээр фьючерс аюу арилжаа гэж юу хэлж байгаа юм бэ гэвэл трейдерүүд одоо койнийн одоо энэ Binance дээр байгаа ч юм уу ямар нэгэн юун дээр бирж дээр байгаа койнийн үнийн тэр өдрийн үнийн эсрэг мөри тавьчиж арилжаанд ордог гэсэн. Одоо тэнэс сүрж тийм үү. Тэгээд тэр дундаасаа ашиг гаргаж авдаг. А тэгэхээр нэг гэсэндээ бол яг энэ үнээр биш ирээдүйд болох үн дээр мөри тавьж арилжаанд орно гэсэн фьючерс гэхээр. За энийг бүр амар тайлбарлахгүй өнөөдөр. Өнөөдөр хэдүүлээ зөвхөн энэ шорт арилжаа гэдэг юу юм бэ гэдгийг л хэлж өгнө. За тэгэхээр хүн болгон арилжаанд орох шаардлага байхгүй. Хүн болгон трейдер болох шаардлага байхгүй. Ягаад гэвэл хүн болгоны одоо юу гэдэг боломж, бололцоо, сэтгэхүй тийм ээ. Одоо жишээлбэл техникийн сэтгэхүй хүн бол арьда хурдан логиктой, хурдан сэтгэдэг юм байж болно. За зарим хүмүүс нь бол зөвхөн сонирхлоор нэр юу юм болоо гэж орж иж магадгүй. А зарим хүмүүс нь болохоо зэрэг одоо насан дээр би хүүхдүүдэд их анхааруулмаар байна. Ягаад гэвэл хит залуу тийм ээ одоо жоохон 17 18 16 та хүүхдүүд бол энэ рүү битээ ороороо ягаад гэвэл та нар минь их залуу учраас одоохондоо бас арайч тийм нөгөө ийм мөнгөний юу гэдэмтэй одоо арай л жоохон насчин болоогүй байгаа. Тэгэхээр ийм юмд та нар ягаад гэвэл их зоригтой байдаг учраас хамаагүй энэ рүү дахиж ордог. Тийм болохоор одоохондоо энэ рүү ихтэй гэж зоригулж баатар болж ороод хэрэггүй. А сонирхоод цааш нь судлаад ямар нэгэн эдийн засгийн хувьд мөнгөний хувьд яг сайхан ойлголттой болсон үедээ энэ рүү гүйж ороорой гэж бодож байна. За одоо миний үеийн настай хүмүүс нас одоо жоохон ахимагдсан хүмүүс бол мэдээч хэрэг насныхаа ирэхээр бид нар чинь айгүй удаан ойлголттой болчдөг тийм үү? Одоо хурдтай айгүй баг байдаг. А дараа нь бас нөгөө залуу хүүхдүүдийг бодвол бид нар чи арай жоохон аимхаа. Тэгэхээр энд бас ийм сэтгэхүйн хувьд ялгаа гараад идэв шүү. Тэгэхээр энд ичээ даахан байхгүй, зовоо даахан байхгүй. Ерөөсөө арилжаанд бол заавалчгүй бүгдөө трейдер болохоор байхгүй. А харин яг жоохон хямдхан худалдаад авсан койн жоохон үнэтэй үнээр тэр классик дээр нь тавьчихвал классик арилжаа хийгээс авч ивэл бас болж байна. За тэгэхээр өнөөдөр хідүүлээ энэ тэгвэл ягаад та энэ заавчгүй энэ арилжаанд орох шаардлагагүй хүн болгон трейдер болох хэрэггүй юм бол энэ Binance-ийн энэ үнийг ингээд тайлбарлаад өгөөд байгаа ингээд бид нэр өнөөдөр энэ дижитал систем гэдэг рүү ерөөсө хүссэн хүсээгүй орж ийн. Тийм болохоор энэ дээрээс дараагийнхаа өөрийнхөө амьдралд хэрэгтэй юмнуудыг одоо энийг судалснараа ингээд одоо залуу хүмүүсд бол цаашаа хөгжөөд явна гэж. А жоох нас ахмаг хүмүүс бол нөгөө бидний толгой чинь хэдий чиний юм сонирх нь хэдий чиний ухаан уншин энэ шинэ хүмүүстэй мөр зэрэгцэж явна бидний толгой тэдэж чинийгээр ажиллаад нөгөө мартсан юмнууд мань сэргэж гарч ирдэг. Ийм хоёр шалтгаанаар би тайлбарлаж өгөх гэж байна. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ энэ шорт арилжаа гэж юу юм бэ гэвэл ун нь койны үн ун нь гэж бодоод тэгээд эн дээр одоо стак юу мөри тавьж арилжаанд орохыг хэлж байгаа. Шорт гэдэг нь. Би лонг гэдгийг тайлбарлаад шорт гэдэг нь. За тэгэхээр нэг өсөндөө Binance бирж дээр ямар нэгэн coin зээлж аваад тэгээд одоо өнөөдрийн ханшаар тийм үнэтэй багтна зараад дараа нь унун гут нь нөгөө coin-ыг хямд өнөр худалдаж авчаа. Тэгээд зээсэн нөгөө coin бусаач өгөөд энэ хоёрын зүрүүгээс надад койн үлдэх ёстой гэж одоо таамаглаж ингэж арилжаанд орохыг шорт арилжаа гэж хэлдэг. За одоо хэдүүлээ биткойн дээр тайлбарлаад өгье. За жишээлбэл
Өнөөдөр нэг биткойн 42 мянган долларын үнэтэй байна гэж бодъё. Тэхэм болвол нэг биткойн чинь 100 сая сатуштай тэнцдэг. Энэ дээр бол мөнгөний ойлголт ерөөсөө байхгүй. Яг тэр энэ нөгөө биткойныхон тоо ширхгийн ойлголтоор нь би тайлбарлана. 100 сая сатуш нэг биткойн. За тэгэнгүүт энийхээ бид нэр 42 мянган доллараар зарлаа. 42 мянган USD гэрч юм уу зарлаа. Дараа нь бид нэр одоо нөгөө хүн чинь юуг тооцоолохгүй л биткойн 30 мянган доллар хүртэл унах хэвээр гэж тооцоолох нь шүү дээ. Энэ үе жижигхэн үнээр нь одоо яг энэ жижигхэнээр нь биш шүү. Би бүр ингээд томоор нь тайлбарлахыг хичээж байна. За тэгэнгүүт нөгөө хүн чинь 42 мянган доллароороо койны биткойны үн 30 мянган доллар байхад худалдаж авах хэвээр байна. За тэгэхээр чи нөгөө 1 сая сатоши маань 42 мянган доллараар 30 мянган долларын үнэтэй байхад худалдаж авангууд ойролцоогоор 40% гээд бодох юм бол 140 сая сатоши болно гэсэн үг. Гэхдээ би нөгөө 100 сая сатошигоо буюу 1 биткойноо буцааж өгнө. Өөрөө дарна гэсэн үг тийм үү? За тэгээд 40 сая сатоши надад үлдэх ёстой. За тэгвэл би 40 саяга нөгөө 30 мянган доллараар одоо өнөөдрийн тэр өдрийн ханшин 30 мянган доллараага 40 саяга 30 мянган доллараар зараад одоо энэ бол миний ашиг байх ёстой. Ингээч хүн толгоодоо яах нь вэ? Тооцоолж энэ шорт арилжаа гэдэг юмд ордыг. Тэгэхээр заавалч өрөө өхнө шүү дээ. А энэ алхтаан зэрэг нөгөө гэрээ байгуулагдах. Гэрээтэй одоо энэ Binance бирждтэй одоо яг юм уу өөр юмтай яг гэрээ байгуулагдах ёстой шүү. Би заавалчгүй тэрийгээ өөх ёстой. Тэр биткойноор нөх ёстой. Би мөнгөөр нөхгүй, USD-гээр өөхгүй. Яг л нөгөө биткойн нөх ёстой. За тэгвэл одоо хэдүүлээ. Өдөр тутмын одоо нөгөө яг энэ coin дээр биш. Хэдүүлээ одоо хамгийн дуртай чихрэн дээр тайлбарлах гад үзье. За тэгвэл би одоо зөвхөн хамгийн хар үгээр тийм үү? Надад нэг 2 чихэр бай гэж өгдөө тийм үү? За 2 чихэр нь 1000 төгрөгийн үнэтэй. Тэгэхээр би 2 чихэрний 8 чихэр одоо нэг эсэндээ би зээлж авъя гэж өгдөө. Тэгээд 10 чихрийг 1000 төгрөгөөр өнөөдөр зарлаа. За хэдээ тооны машин дээр юу калькулятор дээр яага. За би болохоор тэр хүнээс за яг ерөнхийдөө ингээд юу яачи? 10 чихрэгэл тооцоолч. За 10 чихрийг би өнөөдрийн ханшаар 1000 төгрөгөөр зарлаа. 100000 төгрөг. 10 чихэр чинь бол би зээлэр авсан шүү. Эсвэл би 8-ыг ч авсан байж магадгүй, хэдэг ч авсан байж магадгүй. За 10 чихэр гэд бодъё. За тэгвэл би яаж тооцоолох вэ гэвэл 1 чихэр маань 1000-аас доош үнээр унана гэж тооцоолж байгаа гэсэн үг тийм үү? Тэгэхээр би энэ 100000 одоо яг өнөөдрийнхээ ханшаар 1000 төгрөгөөр 100000 төгрөгтэй олчлоо. Тэгжээл нөгөө миний тооцоолсон зөв болоод чихэрний маань үн 800 төгрөг болчлоо гэж бодъё. Тэгэх юм бол би нөгөө төрүүчийн 10 чихрээ би 800 төгрөгөөр худалдаж авлаа. Ингээд би 80000 төгрөг. Тэгээд 100000-аас би чинь чихэр буцааж өгөө шүү дээ. Тийм болохоор хэдүүлээ 100000-аас хасхан 80000 хэр чинь 20000 төгрөгөнд би чихэр буцааж авах хэвээр. Тэгэхээр 20000 төгрөгийг хуваах нь 800 хэм бол 2.5. За тэгэхээр би нэг ясандаа олвол 12.5 чихэртэй болчихж байгаа гэсэн үг. Миний хэрвээ нөгөө тооцоолсон тооцоогоор чихэрний маань үн
доошогоо 800 болоод унчих юм бол би нөгөө байгаа 100,000 төгрөгөөрөө яах нь 12.5 чихэр худалдаж авах нь шүү дээ. Тэгээд би 10 чихрээ нөгөө хүндээ зээсэн хүндээ буцааж өгөөд надад хід байх нь 2.5 чихэр үлдэх юм. За тэгвэл хэрвээ би мөнгөөр тооцоолно гэвэл 2.5 чихрээ өнөөдрийнхөө 800-аар зарахад би 20,000 төгрөг надад ашиг гарах нэ гэж ингэж тооцоолох хэрэгтэй. Ингээд арилжаанд ордог амар эрсдэл хийж орж байгаа гэсэн. За тэгвэл одоо эрсдэл нь хаана гарч ирэх үг гэвэл ингээд сайхан тооцоолоод би ингээд ашигтай болно гэж сууж идэлчих гээгүй тхэн нөгөө чихрийн маань үн 1000 төгрөг биш. Яг би сайхан 1000 төгрөгөөр зарчаа сууж идэлчих чихрийн маань үн 1400 болчихвол яах вэ? Тэгэхээр би чинь нөгөө 100,000-аар чинь 100,000-аар хуваах нь 1400. Би чи 100,000-аар 7.14 болчихж байгаа. За 7 чихэр тийм. Тэгэхээр чи би нөгөө хүндээ хэдэн чихэр өгөх ёстой вэ? 10 чихэр өгөх ёстой шүү дээ. Тэнгүүд чи би 7 чихэртэй цаана би 3 чихэрний өрөнд орчиж байгаа зү. Тэгэхээр нөгөө энэ чи би нэгэнтээ гэрээ хийсэн юм чи нөгөө чихрээ буцааж л өгөх ёстой. Тэгэхээр би нөгөө 7 чихэрэн дээрээ үн нэгэнтээ өссөн юм чинь дахиад би 3 чихрийг 1400-аар худалдаж авч яаж нөгөө хүндээ 10-аа буцааж өгөх ёстой шүү дээ. Ийм л арилжаа. Тэгэхээр энэ нөгөө яагаад хүмүүсийг би тэр маржин арилжаанд энэ фьючер арилжаанд хэрвээ та туршлахгүй болвол энэ рүү орохоос өмнө нэлээд сайн судалж яаж ингэж орохгүй болвол эсвэл би 2.5 чихэр илүү олох нь эсвэл би өрөнд орох нь ш. Тэгэхээр энэ дээр энэ ийм арилжааг хийхин тулд маш их одоо судалж уншиж энэ нөгөө энэ графика мэдэрчээж ингэж орох хэрэгтэй. Тэгэхээр нэг хүн болгон бол энэ рүү гүгээд орт битээ ороорой л гэж хэлэх байна. А нөгөө бидний арилжаа болох тон зэрэг классик арилжаа бол би ерөөсөө жоохон нэг худалдаж авчаал одоо үсэх үнээр нь тавьчаал тэгээл хүлээж ийн гэсэн. Хизээ тэр үнэн дээр очин тэр олдол зарна гэсэн. Нэг ийм хоёр одоо тэгэхээр энэ бол нэгдүгээр айгүйх эрсдэлтэй. Тэгтээ би бол ашигтай байх магадлал айгүй өндөртэй. За тэгжээтэл чиний дээд тал дээр хараа кросс гэд нэг юм гараад ирсэн маа. Энэ болохтон зэрэг энийг тавьж ирөөсө болохгүй. Энэ яагаад энийг тавьж болохгүй гэвэл энэ бол би ерөөсө өөрийнхөө балансанд байгаа бүх мөнгөөрөө эрсдэл хийж орно гэсэн. Нөгөө төрөнийхөө 100,000 төгрөгөөрөө бүгднгөөр нь эрсдэл хийж орно. Тэгхэн бол би бүр бүгдийг нь алдчихна гэсэн. Хэрвээ нэг гай болоод нөгөө үнийн өсчих юм бол. А харин энэ isolated гээд энэ рүү орох юм бол би 100,000-ийнхаа одоо юу гэдэг вэ? 20,000-аар нь эрсдэл хийнэ гэдэг юм. Эсвэл 30,000-аар нь эрсдэл хийнэ гэж бодно. А гэвгээр тэгхэн нөгөө чихэрний маань үн 1400 олчих юм бол би ядаж 20,000-аа л шатна. Нөгөө 3-ын үнэнд орохгүй ядаж нэг 1.5-ын үнэнд орно гэсэн. Тэгэхээр энэ анх эхэлж арилжаанд орж байгаа хүмүүс энэ кроссыг яагаад ч тавьж болохгүй. Энэ isolated-ийг тавина. Нэгдүгээр. Дараагийн энэ нэг актер юм байна. Энийг болохоор нөгөөдхийгөө бүр жоохон үржүүлж олно гэж тавьдаг. Тэгэхээр унчих юм бол би бүр үржүүлээд алтчихна гэсэн. Хар үгээр хэлэх юм бол. Тэгэхээр энийг ердөөс 5-аас доош тавина. Тэгэхээр таны дээд талын кросс чинь isolated, а энэ нь болохоор 5x-с доошоо тавьчих. Одоо хэрвээ би энэ рүү орж үзээ, туршиж үзээ гэх юм бол ингэж арилжаа хийж үзэх нь ш. За, ингээд нөгөө энгийн үгээр тайлбарласан бичлэг маань дууслаа. Та нар энэ шорт гэдгийг ерөнхийдөө нэг юм байна гэж ойлгосон баг гэж бодож байна. Аа, ийм л учиртай юм байна шүү. Тэгээд энэ рүү орох уу, орохгүй юу? Ер нь бол шорт гэдэг маань юу гэсэн үг юм бэ? Тэгээд энэ яагаад амьдрал дээр хэрэг болох уу гэвэл мэдээж хэрэг өөр одоо бидний өдр тутмын амьдрал дээр бас хэрэгтэй шүү. Яагаад гэвэл хүмүүс гэрээ хийдэг тийм үү? Одоо дараагийн жил тийм юмны үн тэгж өснө ч гэдэг юм уу? Тэ гэрээ хийдэг. Одоо хоёр том компаниуд энэ бол бүр нөгөө бүр актер том юм дээр яриа явуучих юм. Би бол өнөөдөр зүгээр л нэг юм хөөрхөн чихрэн дээр ярилаа. Тэгэхээр ийм учиртай юм бага шүү sell short гэж. Тэгээд би одоо
зөв тайлбарсан л гэж би өөртөө бодож байгаа. Би бол яг би бол яг л ингэж ойлгодог. Би яг өөрийнхөө ойлгосноор л та нарт тайлбарлаж өглөө. Гэхдээ ямар ч байсан би хол зөрөөгүй гэж бодож байна. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Тэгээд шүүмжлэх юм байв шүүмжлэрээ. Гэхдээ юу ихэл хичээж тайлбарлахыг хичээлээ. За ингээд миний YouTube-ыг совгүй маань дагаараа. Тэгээд лайк дараарай. Тэгээд би дараа нь бусад юмнуудын дахиад ингээд нэг энгийн үгээр та нарт тайлбарлахыг хичээе. За, бичлэгээ дуусгая.